Ивент тэтгэгч Шинэ Яармаг цогцолбор хороолол. Үзүүлээд өгнө сте. За. Бэлээ. Имиж бол бас л гоё юм шүү дээ. Одоо л яг юу гарч ирэх бол оо л гэж сонирхолтой. За, амжилт хүсье. Сор мор гялалзаа сахлаа. За. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Баяр Магна гэдэг. Би үндэсний дуужийн Эрдмийн чуулганы гоцлол дуучин. Өөрийгөө сорихоор орж байна. Ер нь мэргэжлийн байгууллагын дуучин байх ямар байдаг вэ? Гоё. Сайхан. <laughs> Чи бэлэн байл та иймэрхүү асуултанд те. За, өөртөө нь томоос том амжилт хүсье. Үзүүлээд өгөөрэй. За гэж. Чимээтэй дэлгэр талдан. Мэргэжлийн өөр юм шүү. Хэр минь байдгиймаа хүүхэн сансан аавын бараатай сүхэн өргөсөн ээжийн ерөөлтэй. Хүүхэд нас минь цэцгэнд нь үлдсэн намхан толгод минь хүлээж байдгиймаа намайг сансан нутгийн улс минь намрын шөнтөн нулимстай байдгиймаа айраг сэнгэнсэн зөөлөн салхиар аавын уруулаар үнсэн угтдаг би Монгол хүн би Монгол хүн. Би Монгол хүн болохоор халуун зүрхэн Монголынхоо төлөө эвэн өргөх учиртай юм аа. Тийм ээ. Би Монгол хүн. Хөглөж гуниган аргацан уйхан кэмэн дэндүү худан үнэний алаг дэнсэн дээр Уужим хаан хэмээн дэндүү хаан уян хурансан амийн нутгаа Бурханаас ч харамлах би Монгол хаан би Монгол хүн би. Вау, баяр хүргэе, баяр хүргэе. Үнэхээр мундаг болж байна. За, баярлалаа. Ер нь бол манай шоунд яагаад оролцохоор шийдсэн бэ? Авъяаслагт монголчууд шоу маань зөвхөн Монголын шоу биш. Дэлхийн шоу учраас Монголыг харж байгаа. Тэгээ би монголчуудын нэг нь учраас би орохыг хүссэн. За, сэтгэлгээ сонсъё. Чимгээш өгч. Баяр Магна гэдэг хүний ертөнцөөр монгол хүн гэж ямар омогшилтой юм бэ? Ямар одоо агуу юм бэ гэдгийг мэдэрч чадлаа л гэж би бол хувьдаа бодож байна. Чука. Би ер нь би монгол хүн гэж омогшсон тийм үе одоо өөрийн чинь дуулсан чинь ер нь бодоод байсан чинь ойрд ер нь <laughs> байхгүй байсан юм шиг надад санагдлаа. Харин би сая үнэхээр би монгол хүн шүү гэж омогшоод л энд би бас сууж илээ. Та яг тийм дуу зохиосон байгаа юу? Гэхдээ би харин жоох атаархаж суулаа. Би ийм сайхан хоолойнд ийм сайхан дуу би төрүүлээд хийчихгүй яасан тэнэг амьтан бэ? <laughs> Азгүй амьтан бэ? Азгүй. Тэгээд ер нь бол жоох атаархал төрж илээ. Уран бүтээлийн сэдэл өгсөн юм биш үү? Сайхан хоолойтой залуу тийм. Ер нь бол надад бол Монголыг бахархах сэтгэл төрлөө. Амьдаар дуулахын гайхамшиг энэ буюу. Аа, нэг юм бай. Би ингэсэн байхгүй. Ингэж бодсон байхгүй. Үгүй энэ нөхөр нэг л хүнтэй адилхан харагдаад байх юм. Үгүй надад Rocket beat ямар адилхан юм бэ гэж <laughs> харж илээ. За, Баяраас сэтгэлээ хэлье. Яг жижигхэн хоёлаа жижигхэн хүсэл болохоор тэгээд. За, юу вэ? Яа, нөгөө нэг омогшин огшин гэдэг чинь ёстой болж байна. Ямар гоё дуулт юм бэ? Нэг генерал ч Монголын нэг те нэг тийм яг ийм хоолойгоор л цэргүүдийг ингэж командолж удирддаг байх даа гэсэн тийм бодол төрсөн сууж байсан байхгүй. Аа, миний хувьд бол үнэхээр гоё байж чадлаа. Миний сэтгэгдэл бол та бол бурхнаас маш том бэлэг аваад төрсөн хүн байна. Азтай юм аа гэсэн сэтгэгдэл төрж илаа. Яг над шиг. Сэтгэгдлээ хэлчихсэн байгаа. Одоо шийдвэрээ гаргах цаг болсон. Баяраас эхлэе. Тэнцсэн. За. Баярлалаа. Чука. Тэнцсэн. Баярлалаа. Чимгээгч. Дэлхийд гайхагдах Монгол авьяасын нэг бол та мөн байж магадгүй шүү. Тэнцлээ. Баярлалаа. Ингээд миний хувьд бол бүх сэрэл мэдрэмжээр би таныг тэнцүүлж байна. Ингээд дөрвөн тэнцлээ. Баярлалаа. За, үүргийн амжилттай бэлэглээ. Баярлалаа. Сайхан байна. Удахгүй уулзъя. Авьяаслаг монголчуудын тайз мэргэжлийнх үү мэргэжлийн бус уу гэдэг одоо ямар ч хамааралгүй гэдэг тод жишээг үзүүлж байна. Ингээл гоё бас нүргэлэл ороод ирж Нүргэлж ёстой аймар нүргэлж. Аймар гоё. Гоё юм тий. Гоё дуулж. Баяр Магнад маань дуучин хүнд байх ёстой сайхан чанарууд тодоос тод байлаа. Түүний дуу хоолой хүн бүрт эх нутаг элгэн саданг нь санагдуулсан биз ээ. Сайн байцгаана уу? Бид хөтлөгч Угнаа анхаа хоёр байна. Анхаа Угнаа. За, хичээсэн. Авьяаслаг Монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзэхийг хүсвэл YouTube сувагт нэгдээрэй.